AI миний ажлыг булаачж магадгүй гэхээсээ биш. AI ашиглаж чаддаг хүн тэрнээс чи өмнө таны ажлыг булааж магадгүй. Одоо ингээд AI хөгжөөд эхлэхээр ерөөхдөө зарим ажлууд байхгүй болох уу гэдэг бол тийм үнэн. Нөгөө эрүүл мэндийн маш их зөвлөгөөнүүдийг хүмүүс аваад тэр нь заримдаа ингээ буруу юм болоод ингээд маш асуудал үүсгээд идэг тохиолдол гараад ах шиг гэдэг те. Одоо жишээ нь одоо AI-аар бүтээсэн ингээд одоо fake news гэдэг яриад байгаа янз бүрийн худлаа хиймэл дүрс бичлэгнүүдийг ч юм уу одоо яаж шүүмжлэлтэй одоо өнцгөөс нь яг харах хэрэгтэй юм бэ те. Ядаргаатай ч юм уу, уйтгартай ч юм уу, тиймэрхүү ажлуудыг айгу хурдан хугацаанд хийх боломжтой болж байгаа шүү дээ. AI-ийн тусламжтайгаар одоо AI-г өөрийнхөө туслах гэж хараад ажлуудаа одоо бүтээмжээ нэмэх хэрэгсэл гэж харж ашиглах нь хамгийн зөв байгаад байгаа. Тийм ялцчгүй бүтээмж гэдэг бол маш чухал асуудал болж байгаа шүү дээ. Улс орны хөгжлийг бодсон ч гэсэн, хувь хүний хөгжлөө бодсон ч гэсэн хүмүүсийн одоо юу гэдэг ингээд хандлага ер нь ямар хөө танд ер нь санагдаж байна. Одоо ямар сэдвэн жишээ нь айгүй сонирхолтой юм шиг ингээд хүмүүс харж байна. Тийм жишээ гаргаад ярил. Яг Монгол улс жухам одоо AI-ийн хөгжлөөр хаана явсан бэ гэдгийг харахаар Сайн мэцхан үзэгчдээ Insights podcast-ийн дараагийн шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Бидний энэ удаагийн дугаараар Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн төгсмийн ахлах багш, үндэсний хиймэл оюуны аяны хиймэл оюуны багш Ундрал ярилцахаар хүрэлцэн ирээд байна. За танд өдрийн мэнд хүргэе. өдрийн мэнд хүргэе. За бидний урилгыг хүлээж авч хүрэлцээсэн танд маш их баярлалаа. Намайг оролцуулснаас их баярлалаа. За тэгэхээр хоёулаа яриагаа эхлэхдээ ерөнхийдөө энэ AI буюу хиймэл оюун ухаан гэдэг сэдв маш одоо олон хүмүүсийн дунд анхаарал татах сэдв болсон. Тэгэхээр одоо энэ талаар ярилцах юм та ер нь яг өөрийнхөө товч намтрыг яг олон нийтэд үзэгчдэд яг танилцуулаад хоёулаа яриагаа эхлэе. За баярлалаа. Одоо намайг болохоор Ундрал гэдэг. Ерөнхийдөө эдийн засаг хиймэл оюун буюу тэр дотроо одоо машин сургалт хоёрын огтлцол дээр одоо судалгаа хийдэг тийм судлаач хүн байгаа. Тэгээд анх болохоор Монголд 10 жилийн төгсөөд тэгээд Японы засгийн газрын Монбушо гэдэг тэтгэлэгтэй Японы засгийн газрын тэтгэлгээр Японд яваад тэгээд Японы Хитоцубаши их сургуульд бакалавра хамгаалжсэн. Бакалавра хамгаалсны дараа болохоор Америк нэгдсэн улсын Бостон их сургуульд магистр болон докторыг хамгаалахаар яваад тэгээд эдийн засгийн чиглэлээр докторийн зэрэгээ хамгаалсан байгаа. Тэгээд Бостонд сурч дуусаад дараа нь Америк нэгдсэн улсын баруун нөгөө эрэг рүү очиод Стэнфорд их сургуульд докторийн дараах судлаач гэж байдаг. Постдок судлаач буюу докторийн дараах судлаачаар бас 2 жил ажиллаж агаад Японы улсын тэрний дараа болохоор одоо Японы улсын Токиод байдаг Cyber Agent Group гэх технологийн компани байдаг. Тэр компани одоо AI Lab буюу хиймэл оюуны лаборатори гэдэг газар судлаачаар бас ажиллаж исэн. Судалгаа шинжилгээний ажил хийж авч байгаа. Монгол эх орондоо буцаж ирээд байж байгаа. Тэгээд одоогоор болохоор Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны сургуулийн эдийн засгийн тэнхимийн ахлах багш хийж байгаа. За мөн AI Academy Asia байгууллагын санаачилсан хиймэл оюуны аянгийн хиймэл оюуны багш бэлтгэх хөтөлбөрт бас багшаар ажиллаж байгаа юм байна. Маш сонирхолтой академик болоод ажлын карьерийн зам нь сонсогдож байна. Тэгэхээр ер нь яг мэдээж энэ эдийн засгийн ухаанаар одоо суралцаад одоо докторийн зэрэг хамгаалсан ч гэсэн энэ AI гэдэг салбар салшгүй холбоотой одоо болж байгаа нь харагдаж байна тийм. Тэр ер нь бол түрүүн хэлжсэн шиг ер нь энэ хиймэл оюун ухааны салбар AI одоо энэ орчин үеийн технологи одоо салбар болгонд л одоо ямар нэгэн байдлаар байр суурь эзлэх болоод байх шиг. Тэр ер нь одоо хүмүүс ер нь ингээд дийлэнхтэй айгүй ярьдаг л та хиймэл оюун ухаан AI гэдэг одоо байнга л ярьж байна. Түүний цаана одоо энэ machine learning, deep learning гэдэг ч юм уу одоо ер нь бол ингээд data science те датаны шинжлэх ухаан гэдэг талаасаа хөгжиж байгаа энэ шинжлэх ухаан юм болоо гэж ерөнхий ойлголт бол яваад ах шиг. Тэгэхээр ер нь яг энэ AI буюу энэ хиймэл оюун гэж яг юу юм бэ гэдэг энгийн ойлголтоос нэхлээд хоёлаа үзэгчдэд бас ойлгуулвал зүгээр юм болов. Тийм. Тэгэхээр ерөөхдөө нөгөө айгүй янз янзын нөгөө үгнүүд яваад байгаа шүү дээ. AI, machine learning, data science тэгэхээр ялгаа нь юу юм гэхээр AI гэдэг маань болохоор artificial intelligence те хиймэл оюун ухаан гэдэг англи үгний товчлол. Тэгээд ерөөхдөө тэр нь болохоор хамгийн одоо ерөнхий ойлголт гэсэн үг те. Хүн шиг одоо бодож сэтгэж те шийдвэр гаргаж таамаглал дэвшүүлж чаддаг тийм системүүдийг ерөнхийд нь болохоор хиймэл оюун ухаан буюу AI гэдэг байгаа. За тэр дотроо машин сургалт machine learning гэдэг нь болохоор одоо AI-ийн одоо нэг хэсэг гэсэн үг. Одоо нэг том AI нэг том тойрог гэх юм бол machine learning дотор нь дахиад нэг тойрог байгаа гэсэн үг тий. Тэгээд машин сургалт гэдэг нь болохоор одоо роботуудад одоо юу гэдэг компьютертэй инктиг гэдэг ингээд дүрмийн ингээд зааж өгөхийн оронд
өгөгдөл дээр суурлаад өөрөө одоо машин маань ингээд сурах боломжтой тийм алгоритмуудыг машин сургалт. Тэгээд машин сургалт дотроо deep learning гэдэг сүүлийн үед бас айгүй их нэг яригадаад байгаа шүү дээ. Тэгэхээр deep learning болохоор машин сургалтын бас нэг жижиг дэд бүлэг гэх юм уу те бас нэг хэсэг нь маш одоо хүчтэй алгоритмууд хүчрхэг гэх юм уу хүчрхэг алгоритмууд тэгээд ялангуяа энэ одоо зураг ч юм уу те текст ч юм уу тиймэрхүү зүйлүүдийг ингээд боловсруулахад айгүй сайн тийм хүчрхэг алгоритмууд болохоор deep learning гэдэг нэг хэсэг яваад машин learning-ийн хэсэг гэсэн. Тэгээд энэ deep learning гэдэг алгоритмуудыг ашиглаад сүүлийн үед нөгөө нэг generative AI, Gen AI гэж яриад байгаа шүү дээ, тий. Generative AI гэхээр монголоор болохоор нөгөө үүсгэмэл ямар нэг юм үүсгдэг AI тий. Тэнгууд одоо зураг үүсгдэг ч юм уу тий, видео энэ тэнд нөгөө нэг AI хийсэн видеонууд яваад байдаг шүү дээ. Тэрэн шиг эсвэл одоо текст үүсгдэг тий, ChatGPT энэ төр ингээл бид нар лөө ингээд текст үүсгээд биднэрт хариулдаг тий. Эдгээр зүйлүүд болохоор Gen AI гэдэг нэг одоо AI-ийн бас нэг салбар нь л гэсэн үг. Тэгэхээр энэ сүүлийн үеийн Gen AI-уд болохоор айгүйх deep learning-ийн алгоритмууд дээр үндэслэж ингээ хүчсээр байгаад гарч ирсэн тийм одоо модельүүд гэсэн үг. Тэгээд data science гэдэг үг болохоор арай жоохон нөгөө ерөнхий хэллэг зөвхөн AI биш. Data science гэхэлэр ерөөхдөө монголоор болохоор өгөгдлийн шинжлэх ухаан гэдэг. Тэгэнгუут яг датагаа цуглуулахаас эхлээд те өгөгдлийг цуглуулах, одоо цэвэрлэх те тэгээд одоо юу гэдгийг ингээд сайхан тархалтыг хараад графикийн зураа те ерөөхдөө бүх тэр зүйл маань ороод тэгээд тэрний дараагаар одоо модельээ үүсгээд ямар нэг таамаглал хийх гэж байгаа бол одоо машин сургалтын тэр AI-г ашиглаж болно. Тэгэхээр data science гэдэг маань илүү одоо өргөн хүрээний ерөнхийдөө өгөгдлийг бүгднгийн data science гэж хэлээд байгаа гэсэн. Илүү том ойлголт тий процесс тийм гэсэн үг. Тэгэхээр data science дотор ашиглагдж байгаа нэг төрлийн загвар нь л өөрөө хиймэл оюун суурилсан буюу машин сургалтаар таамаглал төр хийж болно гэсэн. Тийм. Тэгэхээр яг хөө ингээд сонсоор ингээд амар нүсэр юм шиг хүмүүс тас ингээд санагддаг шүү дээ. Data science, data science өөрөө бас ингээд айгу том шинжлэх ухаан. Ингээд ерөнхийдөө ингээд одоо жирийн нэг хүний ингээд ойлголтод ингээд амар ингээд энгийн нэг амьдралаас амар хол юм яриад байгаа ч юм шигтэй ингээл магадгүй зарим хүмүүсийн төсөөллөөр ингээл бараг нэг кинон дэр гардаг шиг ингээл нүсэр ингээл том компьютер тавьчаал амар л ингээд инженерчлэгийг сууж идэг юм шиг. Гэтэ яг хөө ингээд яг үүндээ бидний ингээд ойрын амьдралд ингээд маш ингээд анзаарахгүй өнгөрөөдөг магадгүй одоо хиймэл оюун ашиглаж байгаа ч юм уу жишээнүүд магадгүй байдаг бах л та. Тэрийг та одоо жишээлээд хэлбэл юу яжлах уу жишээ нь бид нар ингээд анзаарахгүйгээр л одоо энэ хиймэл оюун гэдэг ч юм уу AI ашиглаж байгаа одоо жишээнүүд юу байж болох вэ? Тийм. Тэр AI гэхээр одоо зарим хүмүүс зөвхөн одоо ChatGPT гэх юм уу те Gemini ч юм уу одоо энэ чатботууд гэдээ бас ойлгох гэдэг ч юм уу. Эсвэл AI гэл тэнгууд нэг юм робот хүн шиг нөгөө кинон дээр гардаг шиг те нөгөө нэг хүн шиг юм дүрстэй робот ингээл робот гарчаал нэг хүмүүстэй ингээл хажууд нь өөр ажлыг хийгээд ч юм уу. Зөвхөн тэгэж одоо төсөөлөх гэдэг. Тэгэхээр AI гэдэг маань болохоор зөвхөн тийм биш зөндөө олон одоо generative AI, ChatGPT гэдэг бол зүгээр л AI-ийн нэг жишээ. Бидний одоо амьдралд жишээлбэл одоо юу гэдэг Facebook, Instagram гэл одоо тий сошиал медиа одоо аппликейшнуудыг бид нэр ингээл хэрэглэдэг тий. Тэгэл ороод ингээл харангуут яг бид нар ингээл нэг санал болгодог шүү дээ тий. Ингээд ийм юм үзнэ үү гэл өмнө нэг ийм юм хайцсан учраас нэг одоо холбоотой мэдээлэл ингээл видео гарч ирдэг ч юм уу тий. Энэ бүхэн маань болохоор цаанаа нөгөө нэг машин сургалтын алгоритмууд ашиглаад бидний нөгөө нэг өмнө энэ хүн энэ дээр лайк дарсан да ийм үтсэндээ гэдэг одоо өгөгдлийг датаг тэр тех компаниуд маань цуглуулж агаад тэгээд тэр хүнд ингээд зориулсан одоо санал тий recommendation system гэж англиар яриад байгаа тий. Recommendation system бол яг одоо нэг машин сургалтын нэг одоо жишээ гэж бол. Тэгэхээр биднэрт байнга одоо тэр AI-ыг цаана ашиглаад яг тохирсон юмыг нь үзүүлээл те YouTube дээр ч юм уу те TikTok бүх энэ технологийн аппликейшнуд бол маш их хэрэгэлдэг. За өөр жишээ гэх юм бол одоо гар утасны нөгөө нэг нүүр таних систем ч гэдэг юм уу те. Энэ бүхний цаан чинь бас машин сургалт AI явж ийн гэсэн үг. Тэгэхээр амьдралд ингээд өдөр тутам хэрэглэгдэж байгаа маш их жишээнүүд байдаг. Тэгэхээр ChatGPT ганцхан одоо AI гэсэн үг биш л гэдэг. Тийм. Тэгэхээр ер нь бид нар ингээд өдөр тутамдаа л ямар нэгэн байдлаар AI-г одоо хиймэл оюун суурилсан ямар нэгэн технологи дээр одоо
технологи ашигласан ямар нэгэн бүтээгдэхүүнчлэгээ ингээд ашиглаад өөрийн мэдлгүй анзаараагүй байдлаар л ашиглаад яваад байх шиг байна тий. Бидний яг энэ амьдралд ер нь энэ AI хөгжил яг яаж нөлөөлж байгаа ингээд динамик байдлаар ингээд урт хугацаанд магадгүй одоо энэ хэмэл оюунч өөрөө амар хурдцтай хөгжиж гин гэж яриад байгаа шүү дээ. Бид нэр жилийн өмнө л гэхэд за AI-аар хийсэн зураг ингүүл нэг мэдгэдэггүйц юм харагддаг байсан бол одоо бүр үнэхээр ингээд жинхэнэ үү үгүй юу гэдгийг нь ялгаж чадахгүй болтлоо хурдан хөгжөөд байгаа. Тэгэхээр ер нь яг бидний амьдралд яг одоо бодтойгоор ер нь яг яаж нөлөөлж гин ялангуяа одоо энэ Монголын нөхцөлд те бас энэ AI-ийн хөгжил ер нь ямар хуштандаа яваад байгаа вэ? Энэ төрлөөр одоо мэрэгч байгаа хүмүүс магадгүй одоо хэр олон болж ийн гэдэг ч юм уу те. Тийм, ерөөхдөө AI одоо дэлхийд даяар хөгжснөөр те бидний амьдрал угаасаа хүн болгон л одоо тодорхой хэмжээнд хэрэгжилж эхлэв те. За нэгдүгээрт бол мэдээллийг одоо авах одоо хурд гэх юм уу те маш илүү амархнаар одоо ингээл утаснаас одоо хэлээл асуугаал хариулт авдаг ч юм уу те. Мэдээлэл дамжуулах хурд ихсэж чинь те. За хоёрдугаар жижиг сажиг ажлууд маш их автоматжуулалт те одоо AI-ийн технологийн төвчлээс болоод айгүй их автоматжуулалтууд аяг явагдаж байна те. Тэгэхээр янз янзын юмыг одоо гараараа ингээл хийгээд байхын оронд те автоматжуулаад гэлс хийгээл тиймэрхүү зүйлүүд бас их нэмэгдэж байгаа те. Монгол улсын хувьд ч гэсэн ерөөдөө одоо ингээд AI бүтээгдэхүүнүүдийг тийм одоо иргэд маань бас ингээд хэрэглээд эхэлсэн. Одоо ажлын байран дээр ч гэсэн тийм сургууль дээр ч гэсэн ингээд бүх газар бүх төвшөнд л хэрэглэгдэж ах шиг байна. Тэгээд яг Монгол улс жохом одоо AI-ийн хөгжлөөр хаана явсан бэ гэдгийг харахаар дэлхийд дээр яг тийм гаргадаг одоо индексүүд бас нэг их бас байхгүй байгаа юм байлээ. Яг одоо AI бас сүүлийн үед ингээд эрчимтэй хөгжиж байгаа болохоор судлаачид ч гэсэн ингээд дагаал ингээд судалгаагаа бас хийгээ явж байгаа. Гэхдээ яг одоо жишээ нь одоо IMF-с гаргасан нэг одоо AI preparedness index гэдэг юм уу те жишээлбэл байсан. За тэр нь эсвэл одоо Oxford-с гаргасан Government AI Readiness Index гэдэг юм одоо бүх улсуудыг ерөнхийд нэг юм хөгжлийн дэдгүүртэйцтэй зүйлүүдээр нь те одоо төрөөс ямар хөө бодлого явуулж гэдэг юм уу тэрнэрээр нь ингээд англиад индекс өгөөд ингээд жагсаалтууд бас байна л да. Тэгээд ерөнхийд нь харахад бол Монгол улс ерөнхийдөө одоо хөгжиж буй орнууд дундаа хөгжиж буй орнуудынхаа дундажтай ойролцоо гэх юм уу. Хөгжиж буй орн дундаа нэг дундаж маягийн ч юм уу те нэг хит хоцроогүй гэхдээ бас нэг хит төрүүлээгүй юм шиг тиймэрхүү харагдчихсан. Гэхдээ ерөнхийдөө судалгаа бол бас сайн бас гараагүй байгаа. Одоо шинэ Stanford их сургуулиас нэг AI index гэж гаргадаг байгаа байхгүй. Жишээ нэг Stanford-ийн Human Centered AI гэдэг нэг төв байдаг. Тэгээ тэр төвөөс жишээлбэл судлаачид нийлээд ингээд олон улс төр судалгаа хийнгуут яг бүх орныг нэг хамруулахад бас хэцүү. Тэгээд тэр индекс жишээ нь 30 эд орн дээр хийдсэн байдаг ч юм уу те. Тэгээд ерөнхий нэг AI-ийн хандлага бол иймэрхүү байна. За мэдээж тэргүүлж байгаа орнууд юу гэдэг Америк нэгдсэн улс Хятад ч гэдэг юм уу. Сингапур одоо юу гэдэг те. Тиймэрхүү судалгаанууд бол байгаа. Гэхдээ яг бүх оронд чухам одоо хэр яаж ийн вэ гэдэг судалгаанууд бас жоохон учир дутагдaltaй. Тэгээд Монгол улсын хувьд бол за ерөөд дундаж хавцаа байгаа. Тэр яг limited юугаа харахад тэгж харагдаж байгаа. Тэгээд гэхдээ бид нар ингээд харахад одоо хүн болгол ерөөхдөө тэ айгүйх одоо гар утасны хэрэглээч юм уу те. Тэгэл одоо нөгөө засгийн газраас авдаг үйлчлэгээ ийм Монголигаар дамжуулан ч гэдэг юм уу. Ерөөдөө цахимжилт бол ерөөдөө сайн явагдаж байгаа гэж харж болох бах тий. Ажлын байран дээр ч гэсэн AI-г ерөөдөө хүмүүс тодорхой хэмжээнд ашиглаж ах шиг байна. Тийм. Тэгээд AI-ийн судалгаануудаас харахаар одоо тэгвэл AI-ийн боловсрал гэдэг чинь одоо яах ёстой юм ч гэдэг юм уу. Тийм асуултуудыг бас хүмүүс нөгөө асууж эхэлж байна. Тэгээд тэр Stanford-ийн судалгаан дээр харж байхад одоо тэр болохоор яг Монгол улс ороогүй ч гэсэн Америк болон бусад улсууд байсан. Тэгээд Америкийн одоо багш нараас жишээлбэл асуусан байгаа одоо юуны 10 жилийн багш нар гэсэн үг тий. Одоо high school нөгөө нэг computer science гэдэг одоо мэдээлэл зүйн хичээл ордог. Тэгэнгუთ мэдээлэл зүйн багш нараас судалгаа аваад одоо юу гэдэг AI-г одоо орох хэрэгтэй гэж бодож байна хүүхдүүдэд гингууд ихэнх багш нар бол AI-г орох хэрэгтэй гэж бодож байна гэж хариулаад гэхдээ хариулсан багш нарын одоо тал хувь нь гэхдээ би одоо AI-г заахад өөрөө бэлэн биш байна мэдэхгүй байна ч гэдэг юм уу тэгж хариулсан байх чинь ерөөдөө AI-ийн боловсрал гэдэг одоо бас нэг шинэ юм одоо одоо бүх шинжлэх хандлага үүсч байна боловсролын одоо улсын сургуулиуд бүх одоо хүүхэд байхаас нь эхлээд AI-г заах хэрэгтэй юм уу Хятад улс бас нэг одоо жишээ нь багангаас нь эхлээд AI-г оруулдаг болно гэж нэг зарлж байсан шүү дээ. Тэгэхээр
ингээд улс орон болгон өөрсдийнхөө ерөөхдөө стратеги одоо AI стратеги гэх юм уу те тэгээ хүмүүсээ одоо яаж одоо сургах уу гэдэг тал дээр бас бодлого боловсруулж эхэлж байгаа шиг байна. Монгол улсын хувьд бол тэр хүрээнд ч гэсэн ерөөхдөө одоо миний ажиллаж байгаа хиймэл одоо үндэсний хиймэл оюуны аян гэдэг маань болохоор ерөөхдөө тийм зорилготой нөгөө AI-ийн боловсролыг бүх төвшөнд хүмүүст илүү хүртээмжтэй болгоё гэх те. Тэгээд одоо энэ аян болохоор зэрэг ерөөхдөө хиймэл оюуны багшийг бэлдэх хөтөлбөр гээд тэгээд ерөнхий боловсролын сургуулиудаас сургуулийн багш нар байгаа шүү дээ. Багш нарыг одоо ийм сургалтанд хамрагдаач гээд одоо аппликейшн зарлаад тэгээд 4,000 орчим хүн одоо тэнд бол багш нар явуулсан байгаа. Тэгээд энэ хөтөлбөр маань бас 2 дахь жилдээ энэ жил 2 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа. Тэгээд энэ жилийн үед болохоор Голомт банкны бас дэмжлэгтэйгээр те одоо хамтран зохион байгуулж байгаа. Тэгээд 4,000 хүнээс одоо 500 орчим багшийг шалгаруулж аваад тэгээд одоо ингээд цахимаар нэг одоо 3 сарын хугацаанд одоо хэмэл оюуны талаар яг ингээд үндсээс нь эхлээд одоо юу гэдэг алгоритм гэж юу вэ те програмчлалын үндэс програмчл одоо код бичдэг байх шаардлагагүй те багш нар тэгэхэд одоо Python гэдэг одоо програмчлалыг хийлээдэг те тэр хэлний одоо үндсээс эхлэе те тэгээ одоо яаж тэрийг ашиглаад одоо шинэ датаг графикаар зурх уу ч юм уу те за машин сургалт гэж юу юм ч гэх юм уу бүр ингээд одоо айгуу цэгцтэй тийм одоо суураас нь эхлээд тийм явж байгаа тийм сургалтыг орж байгаа. Тэгээд 3 сарын хугацаанд заагаад тэгээд гол зорилго нь бол мэдээж одоо багш нарыг одоо чадваржуулах те skill up багш нар бол одоо ажилдаа одоо бас хиймэл оюуныг ашиглаад илүү үр бүтээлтэйгээр өөр өөрийнхөө хичээлийг заана тийм ээ. Тэгэхээр одоо математикийн багш, химийн багш, янз янзын багш нар байгаа байхгүй. Тэгэхээр бүгдээрээ ингээд өөрийнхөө хичээлийг заахтаа AI-г хэрхэн сайн ашиглах вэ гэдгийг сураад тэрнээс гадна зөвхөн нэг юм одоо AI төлөвлөд байгаа шүү дээ. Энэ төлөвийг яаж ашиглах вэ гэхээс илүү бас тэр нөгөө цаана болоод байгаа үндсийг тий энэ AI чинь цаана юу болоод байгаа алгоритм чинь яадгийг гэх юм уу тэр бүх үндсээс нь эхлээ сураад тэгээд дараа нь ерөөхдөө сурагч нартай очиод бас заах одоо нэг багш нэг 40 хүүхдэд заана гэсэн одоо гэж тооцох юм бол те 10,000 хүүхдэд энэ маань хүрнэ гэсэн одоо зорилготойгоор энэ хөтөлбөрийг бас хэрэгжүүлж байгаа. Тэгээд цахимаар яваад одоо орон даяар нэг ерхий боловсролын те бүх аймгаас багш нар маань оролцож байгаа учраас ерөөдөө энэ AI-ийн одоо боловсрол гэдэг маань бас те одоо зөвхөн Улаанбаатар хотод ч юм уу эсвэл зөвхөн одоо хувийн сургуулийн хүүхдүүд ч юм уу те эсвэл зөвхөн боломжтой айлын хүүхдүүд сурах биш бүх одоо хүмүүс тэгш хүртээмжтэйгээр хүүхдүүдэд очиж чадах юм бол тэр бол улс орны хувьд бол маш чухал байна тий. Дэлхийн нийтээрээ л ер нь AI-г тодорхой хэмжээнд сурах шаардлагатай. Одоо сая таны хэлж байсанчлан Хятадд бас ингээд аль хэдийн 10 жилийн хөтөлбөрт оруулаад эхэлсэн гэж штэ. Тэгэхээр маш чухал арга хэмжээ болж байгаа юм гэж ойлголоо. Нийт 4,000 аппликейшн ирсэн гэхэр нэлээд эрэлт өндөр байгаа юм тий. Харин тэгсэн бэлээ яг уу энэ жил нэг 2 дахь жилдээ зохион байгуулж болохоор түрүү жил бас багш нар оролцсон. Тэгээд энэ жилийн хувьд болохоор нэг одоо их рекламатор хийгээгүй байсан ч гэсэн яг багш нар маань нэлийн Facebook энэ төр хараад ч юм уу тэгээд явуулсан бэлээ. Тэгэхээр эрэлт бол тий маш их өндөр байна. Хүмүүс бол AI сурмаар байгаа юм байна гэдэг мэдээж одоо ингээд үндсэн 10 жилийн ерөнхий боловсролын хөтөлбөрөөр одоо хүүхдүүд ингээд одоо сураад боловсрохын хажуугаар яг орчин үеийн технологи ч гэсэн дагаж тухайн одоо мэдлэгийг авч ийж ингээд тал талын мэдлэгтэй болсон хүчин болж өсөж төлөвшөх юм хөтөлбөрднэ гэж ер нь ойлгоод байгаа шүү дээ. Одоо энэ national одоо AI campaign гэдэг ч юм уу одоо бусад одоо ер нь ингээд AI сургалтууд хөтөлбөрүүд магадгүй бас явагдаж магадгүй. Тэгэхээр ер нь энэ сургалт хөтөлбөрүүдийг явуулснаар одоо яг урт хугацаанд яг ямар хөө үр дүнд хүрнэ гэсэн яг нэг тийм зорилт магадгүй байгаа болов. Одоо жишээ нь ингээд хүүхдүүд мэдээж ингээд 10 жилийн багш нарт нь тодорхой хэмжээнд AI-ийн талаар ойлголт өгчгөөр тэр багш нар маань ингээд хүүхдүүдтэй дамжуулаад ингээд ойлголт өгöd явна гэж байна. Тэр ер нь энэ сургалтаар дамжуулаад магадгүй хүүхдүүд нэг ойр зургийн гэдэг ч юм уу те нэг ингээд за код бичдэггүй маа гэхэд ер нь ингээд зөв ашиглах талаас нь ч юм уу ойлголт авах нь маш чухал байх л та те. Одоо та ингээд яг академик чиглэлээр ингээд бас докторийн төвшөнд хүртэл ингээд суралцсан хүний хувьд магадгүй ингээд дэлхийн улс орнууд одоо сургууль одоо их сургуулиуд гэдэг ч юм уу те ер нь AI-ийн одоо ашиглалтыг ер нь хэрхэн харж одоо дэмждэг вэ гэдэг ч юм уу. Зарим тохиолдолд одоо нөгөө нэг
хүүхдүүд чинь нөгөө хичээлээ даалгавраа ихтэй шууд нөгөө ChatGPT-гээр ингээд асуугаал Тий. хийчдэг гэдэг бас нэг сөрөг талууд яваад идэг штэ. Тийм. Тэгэхээр тэр талаас нь яг яаж одоо зохицуулт хийх нь зөв байдгийг ер нь яг одоо гол нь яг энэ AI-г яаж яг зөв ашиглах хэрэгтэй вэ гэдэг талаас нь бол. Тийм. Ерөөдөө би ч гэсэн одоо ингээд багшлаад явж байхад оюутнуудаа одоо яаж ашиглуулах вэ одоо даалгавар өгөнгүүт тэрийгээ шууд ChatGPT рүү оруулаад гаргаад ирэх юм бол одоо юу гэдэг AI-аас суулж байгаа юм шиг энэ болчих гээд байгаа. Тэгэхээр AI-г ерөөдөө бол одоо өөрийгөө орлох хүн ч юм уу эсвэл өөрөө одоо хуулах юм гэхээсээ илүүгээр өөрийнхөө туслах гэж харах нь маш зөв юм билээ. Тэгэхээр ерөөдөө одоо айгуу тийм хийхэд ядаргаатай ч юм уу, уйтгартай ч юм уу тиймэрхүү ажлуудыг айгуу хурдан хугацаанд хийх боломжтой болж байгаа шүү дээ AI-ийн тусламжтайгаар. Тэгэхээр тэр утгаараа одоо AI-г өөрийнхөө туслах гэж хараад тэгээд ажлуудаа одоо бүтээмжээ нэмэх хэрэгсэл гэж харж ашиглах нь хамгийн зөв байгаа. Мэдээж одоо ингээд AI хөгжихийн хэрээр одоо digital literacy ч гэдэг юм уу нэг тийм цахим ур чадвар гэдэг юм бас шинээр одоо тэр улсын иргэдний хэр нөгөө бичиг үсэг тайлагдсан уу гэдэг шиг одоо бас цахим ур чадвар нь хэр сайн бэ гэдэг нэг шин нэг үзүүлэлт гарч ирж байгаа шиг байна тий. Тэгэхээр тэр хүрээнд бас хүн болгон тий одоо ChatGPT ч юм уу энэ Gemini Cloud-д оруулаад байгаа яриад авж байгаа хариугаа тий шууд ингээд итгэж ойлгох биш те бас тэрэндээ шүмжлэлтэй хандаж энэ яг зөв байна уу гэж шалгадаг те тэр мэдлэг. За эсвэл AI-аар ингээд хуурамчаар одоо жишээлбэл нөгөө нэг видео хийгээд мэдээлэл тараад одоо нэг хүн ярьж байгаа юм шиг те одоо ерөнхийлөгчийн царайн дээр нэг юм яриулаа л те ингээд худлагаас одоо худлаа юм яриулсан байлаа гэхэд тэрийг хараад одоо ялгаж салгах чадвартай байх ч юм уу те. Тэгэхээр иймэрхүү шин чадварууд бас их чухал болж ирж байна. Одоо захин мөр чадрууд гэх юм уу те. Тэгээд бүтээмжээ өсгөхийн тулд AI-г ашиглана. Тийм зөв ашиглана. За тэгвэл та дөрөв нөгөө нэг яриан дундаас нөгөө хайлт цогсон хэлсэн одоо AI хиймэл оюуны тусламжтайгаар автоматжуулалт нэлээд хийгдэх болсон тийм чиг хандлага ерөнхийдөө ажиглагдаж байгаа гэдэг чинь тий. Тэр ер нь одоо энэ автоматжуулалт гэдэг нь өөрөө нэг талаасаа бүтээмжийг нэмэгдүүлэх одоо давуу талтай энэ хэрээрээ одоо ингээд мэдээж одоо бид нар нэг эдийн засгийн онлоор ярьдаг те бүтээмж гэдэг маань өөрөө эдийн засгийн доктортой урт хугацааны өсөлтийг бүтээх нэг чухал хүчин зүйл юм аа гэдэг. Гэхдээ нөгөө талаасаа бас энэ одоо автоматжуулалт явагдахын хэрээр хөдөлмөр эрхлэл талаасаа те нөгөө нэг яг зарим хүмүүсийн ингээд ажил эрхлэх боломжийг хязгаарлаж магадгүй зарим одоо ажлын байрнууд одоо байхгүй болно гэж яриад байгаа. Тэгэхээр энэ өнцгөөс нь тайлбарлахад яг одоо олон улсдаач тэр одоо Монгол улсын төвшөндч магадгүй хийгдсэн судалгаа байдаг бол тий. Одоо ямар төрлийн яг ажлын байрууд одоо хамгийн түрүүнд алга болох эрсдэл байна. Гэхдээ нөгөө талдаа эсвэл ямар боломж гарч ирж байгаа энэ талаас нь ярил. Тийм яг уу одоо ингээд AI хөгжөөд эхлэхээр ирээд тий тодорхой зүйлүүд ингээд автоматжуулаад эхлэхээр ерөөхдөө зарим ажлууд байхгүй болох уу гэдэг бол болох уу гэвэл тийм үнэн. Тийм. Гэхдээ ерөөхдөө ихэнх ажлын байрны хувьд яг нэг мэрэгжил ингээд тэр чигээрээ байхгүй болно гэхээс илүү тэр мэрэгжлийн одоо хийдэг ажил нь жоохон өөрчлөгдөн гэсэн үг. Одоо жишээлбэл орчуулагч гэдэг ажил тий одоо бүр байхгүй болох уу гэдэг юм бол ерөөхдөө одоо ChatGPT ч юм уу те энэ том загварууд одоо орчуулгыг бас аягүй сайн хийдэг болоод эхэлж байна. Гэхдээ бүрэн одоо хүнийг орлох хүртэл бас арай болоогүй ч юм уу те. Тэгэхээр орчуулагчийн хувьд бол эхлээд одоо өмнө нь бол бүр эхнээс нь өөрөө бүх юма хийдэг байсан бол одоо AI-ийн тусламжтайгаар эхний драфта гаргуулж аваад дараа нь өөрөө тэрийгэ хийнаад илүү одоо нюанстай юмнуудаа өөрөө нэмэх ч юм уу те. Тэгээд одоо жишээлбэл монгол хэл гэдэг юм уу одоо янз янзын энэ хэлнүүд маань одоо шинэ Монголын контекстыг сайн мэдэхгүй ч юм уу байгаа даахгүй. Жишээлбэл одоо ChatGPT бол нөгөө ямар өгөгдөл дээр сурснаасаа шалтгаалаад мэдээлэл гаргаж хариултаа өгж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ихэнх мэдээлэл нөгөө англи хэл дээр ч юм уу сурсан учраас англи хэлээр аягүй сайн ярьдаг. Тэгээд одоо Америкийн одоо юуг culture гэх юм уу те одоо мэдээд байгаа байхгүй. Тэгэнгүүт яг монгол хэлний яг монгол хүн л мэддэг одоо тиймэрхүү зүйлүүдийг жишээлбэл сайн мэдэхгүй. Японд ажиллаж байхад бас яг тийм юу гарч ирсэн. Тэгвэл Япон өөрийнхөө одоо тийм LLM буюу нэг large language model-ыг одоо хийх ёстой мó те. ChatGPT энтертэй одоо өрсөлдөхөд одоо жоохон Япон ойроотой юм те. Гэхдээ одоо ингээд бид нар өөрсдөө хэл дээр бас ингээд яах ёстой мó гингууд яг нөгөө тэр бол тийм яг гэвэл нөгөө яг Япон хэлний нюанс гэж байдаг те. Япон хүний мэддэг одоо тэр culture ч юм уу соёлыг
соёлын бас агуулга тэр дунд ингээд гарч ирэхгүй байгаа даа гэдэг жишээнүүдийг харуулчихсан байхгүй манай нөгөө компанид ажиллаж байгаа хүмүүс жишээ нь. Тэгэхээр монгол хэл дээр бас тиймэрхүү юмнууд аяг байгаа учраас одоо жишээлбэл англиас монгол руу орчуулдаг хүн байлаа гэхэд одоо эхний драфтаа гаргуулад тэгтээ дараа нь өөрөө тэрэн дээр гоё чимэглэлүүдийг одоо хүн өөрөө оруулах ч юм уу тиймэрхүү байдлаар ажил нь өөрөө л өөрчлөгдөж байгаа болохоос биш яг тэр мэрэгжил байхгүй болно гэсэн үг биш тийм. Тэгэхээр нөгөө хиймэл оюун аяг нөгөө туслах туслах байдлаар л ашиглана тийм. Тэгэхээр судлаачдын хувьд ч гэсэн ерөөхдөө бас юу болж эхэлж байгаа нөгөө айгүйх AI хөгжихийн хэрээр те судлаачдын хийдэг ажил жишээлбэл бас өөрчлөгдөв те датагаа одоо цэвэрлэх ч юм уу те эхний нэг сам одоо графика зурх мурах гэдэг ажлуудыг одоо AI-аар айгүй сайн хийх боломжтой болоод тэгэхээр бас нөгөө өдөр тутмын нөгөө нэг ажил нь жоох өөрчлөгдөж байгаа. Гэхдээ still өөрийнхөө толгоонд байгаа юмараа тий AI-аараа тиймэрхүү ажлуудаа хийлгчээд өөрөө илүү нөгөө бодож сэтгэх юмд цагаа зарцуулах боломжтой болоод ажил нь жоох өөрчлөгдөд байна. Яг нөгөө нэг хоёулаа адилхан эдийн засгч мэрэгчлээ болохоор надад сонирхолтой санагдаад байна л да. Бид нар нөгөө нэг одоо янз бүрийн эдийн засгийн судалгаа шинжилгээ хийхэд те бас ингээл төсөөлөл нь одоо таамаглал боловсруулахад гэдэг ч юм уу ингээд янз бүрийн ингээд хугацаанд цаан тайм series загварууд ашигладаг вар загварууд гэдэг ч юм уу те. Тэгэхээр одоо тэдгээр загварыг ашиглах хандлага одоо эсвэл нөгөө нэг энэ машин learning гэдэг ч юм уу ашиглаад илүү одоо энэ одоо хиймэл оюун ашиглах нь цааш. Ер нь ингээд энэ орчин үеийн одоо энэ шин загварууд ашиглах хандлага нь яг энэ эдийн засгийн тооцоо судалгааны шинжилгээнд одоо ихээр одоо хүч төрж орж ирж байгаа вэ? Ер нь одоо олон улсын судлаачид ер нь ямар хуу одоо байр суурьтай байдаг вэ энэ төрлийн загваруудад? Тийм ерөөхдөө одоо би болохоор ерөөдөө яг эдийн засаг нөгөө нэг хэмэл одоо машин сургалт хоёрын огтлцол дээр ерөөдөө нөгөө нэг судалгаанууд хийгээд байгаа шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү судлаачид бас нэлийн одоо гарч ирж байгаа нөгөө машин сургалтыг одоо алгоритмуудыг эдийн засагт хэрхэн одоо оруулж ирэх үү? Эдийн засагчид одоо тэрийг яаж ашиглаж болох вэ гэдэг юм те. Тиймэрхүү судалгаанууд ерөөдөө гараад эхэлж байгаа. Тэгэхээр машин сургалтын нэг том юм давуу тал нь болохоор нөгөө big data гэж яриад байгаа шүү дээ. Их өгөгдөлтөө үед мэдээж нэг алгоритмууд нь илүү сайн ажилладаг. Тэгээ яг эдийн засгийн нөгөө уламжлалт загварууд болохоор жишээлбэл нөгөө curse of dimensionality гэдэг хэтэрхий том болчих юм бол сайн статистикээр сайн ажиллахгүй ч юм уу. Тиймэрхүү байсан бол машин сургалтын алгоритмуудыг ашиглавал илүү нөгөө тийм их өгөгдөлтөө одоо ажиллах боломжтой болж байгаа. За өөр болохоор бас одоо машин сургалтын энэ AI-ийн хөгжлийг дагаад эдийн засгчдын хувьд бол өмнө нь бол зөвхөн нөгөө өснөгтөн дата дээр ажилтдаг тийм. Эдийн засгт бол одоо эмпирик судалгаа гэл дата дээр зөндөө удаан ажиллаад явж байгаа хүмүүс шүү дээ тийм. Гэхдээ бид нар болохоор эдийн засгчид яадаг гэхээр ерөөхдөө өснөгт нөгөө Excel дээр байгаа юм шиг дата дээр ерөөхдөө байдаг шүү дээ тийм. Тоон одоо нөгөө дотоодын нийт бүтээгдэхүүн хэдийн ч гэдэг юм уу тийм. Ингээд макро датанууд байж болно. Эсвэл одоо микро түвшинд өрхийн одоо орлого нь хэд байна. Хүн одоо эрэгтэй юу эмэгтэй юу ч тийм үү те хүүхдийн тоо ч гэдэг юм ингээд ерөөхдөө ингээд Excel-ээр оруулчих болохоор тийм датанууд гэж ойлгож байна те structured data гэдэг. Тэгхгүйгээр бас unstructured data гэж байгаа байхгүй. Тэр нь болохоор нөгөө нэг бүтцтэй биш юм. Датагийн гут одоо зураг ч гэдэг юм уу эсвэл бүхэл бүтэн текст энтрийг нэг өгөгдөл гэж үзэж болоод байгаа байхгүй. Тэгэхээр уламжлалт эдийн засгт болохоор тиймэрхүү өгөгдөлтөө одоо бид нэр юу н ажиллаж байгаагүй. Тэгэхээр одоо орчин үеийн алгоритмууд иймэрхүү өгөгдлийг бас боловсруулад хариуг хэлж чаддаг болсон учраас тэрийг бас ингээд оруулж ирэх эдийн засагт бас орж ирж байна. Тэгэхээр зургийг одоо жишээ зураг гэдэг бол бас нэг мэдээлэл. Тэгэхээр тэрийг жишээлбэл одоо судалгаандаа бас дата маягаар оруулж болно ч гэдэг юм уу. Тиймэрхүү байдлаар эдийн засагт бас машин сургалт орж ирж байх шиг байна. Тийм. Тэгэхээр бас одоо яалтчгүй одоо энэ төрлийн одоо шинжлэх ухааны хамгийн чухал зүйл нь одоо дата тий мэдээлэл болж таарж ийн л да. Тэгэхээр одоо Монгол улсад одоо энэ яг одоо AI мэдээж тодорхой хэмжээнд хөгжиж байна. Таны түрүү хэлжсэнчлэн ингээл олон нийтэд сурагчдад багш нарт ингээд энэ чиглэлийн одоо ойлголт мэдлэлийг нөгөөд явж байна. Яг гэхдээ энэ AI загварууд хөгжүүлэх гэдэг ч юм уу тийм. Яг одоо модельүүдийг нь илүү ашиглах талаас нь мэдээж энэ дата гэдэг бол маш чухал суурь хүчин зүйл нь болж байна. Гэхдээ Монгол улс одоо хөгжиж байгаа улс гэдэг утгаараа яг энэ датаны яг бэлэн байдал гэдэг ч юм уу тийм датаны олдоц энэ цар хүрээ гэдэг зүйл яг ямар түвшинд байгаа вэ? Яг ингээд загвар хөгжүүлэх хэмжээний хангалттай датаг бид нэр яг цуглуулсан байж чаддаг уу? Яг big data гэдэг ойлголт талаасаа. Харин тийм Монголд ерөнхийдөө одоо Америк шиг ч юм уу яг тийм нэг датаны олдсон бас яг сайн байдгүй те бид нэр ингээд судалгааны ажил ингээд хийх гэхлээр яг ингээд бэлэн байгаа дата цуглуулсан байгаа дата гэхээр бас жоохон
нөгөө учир дутагдaltaй байх гэдэг. Мэдээж үндэсний статистикийн хороо ч юм уу те Монгол банк ч юм уу одоо судалгаануудаа явуулаад маш их датаг биднэрт одоо нээлттэй болгож өгдөг те. Төрийн хэмжээнд ч гэсэн бас одоо хувийн секторууд те одоо компаниуд бас датаг хэрэг цуглуулж байна гэдэг бас сонирхолтой. Тэгэхээр тэрийг бас бид нөгөө нэг судалгаанд аягүй ашигладаг байхгүй те. Одоо Америкт бол одоо компаниудын датаг ашиглаад бас янз янзын асуултанд хариулах боломжтой болдог. Тэгэхээр Монголын хувьд болохоор компаниуд маань бас ингээд ерөөхдөө одоо data scientist гэдэг хүмүүс ажиллаад те AI гэдэг бүлэг ч юм уу те нэгээд ерөөхдөө явж ах шиг байна те. Тэгээд бас одоо машин сургалт энтрийг ашиглаад бизнесийнхаа одоо шийдвэрүүдийг гаргадаг компаниуд бас илүү олон болж ах шиг байна. Тэгэхээр ерөөхдөө ингээд хөгжөөд явж байгаа гэж бодож байна. Тэгэхээр ер нь тэгвэл одоо ингээд олон улсад ялцчгүй ингээд хиймэл оюухан гэдэг ч юм уу одоо энэ ер нь ингээд орчин үеийн дата шинжилгээ ухаанаас үндэслэн энэ технологиг нэлээд ач холбогдол өгдөг болсон. Тэр ер нь яг Монгол улсын хувьд яг ингээд ерөнхийдөө одоо бид нартэй ингээд өдөр тутмын амьдралдаа AI-г ашиглах талаас нь танд яг хамгийн сүүлд одоо яг хэлэхэд ер нь ямар талаас нь бид нар яг AI-г ашиглаж цаашдаа ингээд илүү хөгжих боломжтой вэ? Бид нар өдөр тутмын амьдралдаа гэдэг ч юм одоо ингээд магадгүй одоо ерөнхий боловсролын сургуулиас эхлээд те хүүхдүүд ер нь яг AI-г амьдралдаа яаж ашигтай илүү үр ашигтай байдлаас нь анхаарах талаас нь та зөвлөмж өгвөл. Тэгэхээр AI-г ерөөхдөө те ажлын байрнаас эхлээд ярихад тэгээ одоо автоматжуулалт болох одоо бүтээмжээ нэмэх зүйлүүдээр бол маш сайн ашиглах хэрэгтэй гэж бодож байна. Одоо жишээлбэл имэйл бичихтэй одоо юу гэдгийг англиар бичихтэй засах шиг юм уу те хүмүүс угаасаа хэрэглээ явж байгаа бах. Гэхдээ имэйлээ засах, за нэг тайлан гаргах ч юм уу те эсвэл одоо PowerPoint слайд бэлдэх ч юм уу ийм зүйлүүдийг эхний ээлжинд ингээд AI энэ төлөвлөдөө ашиглаад драфтыг гаргуулад тэгээд дараа нь тэрэн дээр өөрийнхөө одоо жинхэнэ яг хувь хүн талаасаа зөвхөн гарах тэр зүйлүүдэд нэмээ явах юм бол бүтээмж маш ихсэн тий. Тэгээд оюутан одоо залуус хүүхдүүдийн хувьд болохоор зэрэг одоо суралцах гэдэг юмд AI-г маш сайн хэрэглэх боломжтой. Одоо жишээлбэл би бас оюутнуудтай хэлдэг одоо нэг ойлгохгүй юм байх юм бол тий AI-тайгаа яриад за энэ ойлголтыг одоо 10 настай хүүхдэд ойлгомжтойгоор тайлбарлаж гэдэг юм уу тий. Иймэрхүү байдлаар AI-да хэлээд AI-га өөрөө одоо багшийн туслах маягаар ашиглах боломжтой. За тэгээд мэдээж шинэ хэл сурж байгаа бол жишээлбэл бас тий AI-тайгаа ярихч боломжтой болж байна тий. Тэгээд юм надад нэг квиз гаргаж өгч гэдэг юм уу тий. Миний одоо сурсан юмыг давтуулах квиз хийгээд тэгээд хинт өг надад ч гэдэг юм уу тий. Иймэрхүү ингээд креатив байдлаар AI-г ашиглаад өөрийнхөө сурлагатай болон бүтээмжтэй ашиглах боломжтой. За мэдээж өдөр тутмын амьдралд бас тий бид нар юу гэдэг одоо аялалд явах гэж байгаа бол аяллаа маршрут ч юм уу те эсвэл орой хоол хийх санаа ч гэдэг юм уу те эсвэл одоо скин кэр рутин ч юм уу те тэгээд одоо фитнесийн нэг зааварчилгаа ч юм уу те тиймэрхүү зүйлүүдтэй мэдээж өдөр тутамдаа бас AI-г сайн ашиглах боломжтой. Мэдээж маш олон иймэрхүү зүйлүүд ашиглаж болно. Гэхдээ ашиглахдаа бас нэг анхаарах хэдэн зүйлүүд байгаа. За нэгдүгürt нь болохоор зэрэг юугаа асуултаа зөв тавих, тодорхой тавих. AI гэдэг маань эхлээд бидний асуусан асуултыг тэндээ ингээд тоо болгоод тий текстийг тоо болгоод боловсруулад алгоритм хөдлөөд ингээд буцаагаад хариулаад ингээд цаана айгүйх юм болж байгаа гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр асуултаа айгүй тодорхой зөв тавих нь айгүй чухал байдаг. Тэгэхгүй бол бас төөрөгдөх магадaltaй. Тэгэхээр одоо яг энийг би товчлуулах гээд байгаа мó тий хэдэн өгүүлбэр төвчлөх гээд байгаа юм тий. Яг 5 өгүүлбэрт багтааж бичиж гэдэг юм уу тий ингээд айгүй тодорхой байдлаар тавих тусам илүү сайн байдаг. Хоёрдугаарт нь болохоор өөрийнхөө нэг контекст өгөх тий. За би бол багш хүн ч юм уу тий. Эсвэл би бол оюутан байна. Эсвэл би бол жижиг бизнес эрхлэгч гэдэг өөрийнхөө нөгөө контекстээ өгж байгаад асуух бас сайн байдаг. Тэгээд өөр бас нэг аргачлал нь болохоор нөгөө нэг role play буюу чи өөрийгөө эмч гэж бод. Чи бол эмч. За надаа одоо юу өвчтөндөө ийм юу хариулж гэх юм уу тиймэрхүү байдлаар тий. Бас надаа гэхэлэр бас жишээлбэл нөгөө нэг ChatGPT чинь нөгөө нэг хүнийг нөгөө please их амар дуртай. Тэгэнгუთ тэр хүнд таалагдах юм хэлэх гээд байдаг. Болохоор biasтай гарах гээд байдаг ч гэдэг юм уу тий. Иймэрхүү нэг асуудлууд байдаг. Тэгэхээр за чи эмч гэж бодоод өвчтнийхөө нэг энийг ингээд нэг өвчтнийхөө гэд би биш тий. Надад биш зүгээр нэг өвчтнийхөө ийм шинж тэмдгүүдийг яагаад хэлтэй ч гэдэг юм уу те. Иймэрхүү байдлаар ингээд асуултаа нөгөө prompt бичих гэдэг байна шүү дээ те. Prompt engineering буюу одоо prompt-а гоё бичнэ гэдэг маань бас ийм шинэ ур чадвар болж ирж байгаа шиг байна. Тийм тэгээд тэр бол чухал. Тэгээд дараа нь болохоор бас мэдээллийн аюулгүй байдал те. Өөрийнхөө нөгөө нэг хамаагүй юмнуудыг бас хийж болохгүй те. Байгууллагын дотоод
мэдээлэл ч байт юм уу те эсвэл өөрийнхөө одоо юу гэдгийг санхүүгийн мэдээлэл картны дугаар ч юм уу регистрийн дугаараа ч юм уу те бас AI руу хамаагүй хийгээд ажиллахгүй ягаад гэвэл тэр маань цаашаага хөвчлэн тэр тренинг нөгөө нэг дата нэгээд яваад байгаа учраас бизнесүүдийн хувьд болохоор одоо шинэ ChatGPT Enterprise гэдэг юм яг нөгөө бизнес зориулсан тийм нөгөө нэг юунууд байгаа. Subscription-ууд тэр нь болохоор зөв датаг чинь яг цаашаа явуулахгүй ч гэдэг юм янз янзын нөгөө нэг юунууд байдаг. Тохиргоонууд тэр тохиргоогоо хийж ижил одоо жишээлбэл байгууллагынхаа одоо цаас масыг PDF-ийг шууд хийх ч юм уу. Бас тиймэрхүү тал дээр бас анхаарах хэрэгтэй байх. Мэдээллийн аюулгүй байдал талаасаа тий. Тэгэхээр ер нь айгу анхааралтай бас ашиглах шаардлагатай болох нь шүү дээ. Сайн бас нөгөө гинт санаанд орлоо. Одоо нөгөө эрүүл мэндийн маш их зөвлөгөөнүүдийг хүмүүс аваад тэрийн заримдаа ингээ буруу юм болоод ингээ маш асуудал үүсгээд тохиолдол гараад ах шүү гэдэг те. Тэгэхээр ер нь энийг эрсдэл талаас нь ер нь яг юу илүү анхаарах вэ? Одоо жишээ нь одоо AI-аар бүтээсэн ингээд одоо fake news гэдээ яриад байгаа янз бүрийн худлаа хиймэл дүрс бичлэгнүүдийг ч юм уу жишээ нь яг яаж харуул илүү ингээд одоо яаж шүүмжлэлтэй одоо өнцгөөс нь яг харах хэрэгтэй юм бэ те. Магадгүй сайн нөгөө нэг хэдэн сарын өмнө бас нөгөө нэг Америкт илүү ChatGPT ашиглаад одоо нөгөө нэг амиа оролдлого хийсэн гэдэг ч юм уу. Тиймэрхүү сөрөг бас мэдээнүүд нэлээд явж байна л та. Тэгэхээр бас эрсдэл талаас нь та хэлвэл. Тийм. Эрсдэл талаас тэгэхээр AI-аас юу ч гэсэн юм асуучаад хариултыг нь байнга шалгах одоо баталгаажуулах айгуу чухал. Яг гэвэл айгуу үнэн ярьж байгаа юм шиг ингээд харагддаг байхгүй тий. Айгуу өөртөө ихтэй юм уу тий. Хүнээр бол өөртөө ихтэй мөртлөө ингээд худлаа юм хэлсэн байх магадaltaй байдаг. Тэгин гут тэрийг байнга ингээд баталгаажуулах эхлээд баталгаажуулж шалгах одоо судлаачдын хувьд жишээлбэл байхгүй судалгааны нэрийг гаргаад ирсэн байдаг ч юм уу те. Тиймэрхүү алдаанууд аягүйх гаргадаг учраас AI бол алдаа гаргадаг шүү гэдгийг эхлээд хүн болгон ухамсарлах ёстой. Тэгээ шууд итгэж болохгүй заавал шалгах ёстой гэдэг нэг асуудал байна. Тийм эрүүл мэндийн дээр ч гэсэн ерөөдөө бид нөгөө нэг толгой молгоо өвтгөрөө Google-д тэгтэл адилхан шүү дээ. Тэ эхний ээлжинд юу ч гэсэн чатботуудаас асууж болно. Гэтэ эцэст эмчтэр яг очиж асуух хэрэгтэй тий. Энэ зөвхөн AI-д итгэж болохгүй тий. Тэгэхээр AI нэмэх нь одоо хүн байж ижил ерөөхдөө явах гэдэг шүү дээ тий. Сайн болох гээд байна. Тэгээ ерөөсөө түрүүнээс хойш ингээл яриануудыг сонсоор AI бол ерөөсөө туслах юм аа тий. Ерөөсөө ингээд гол дүр биш үү. Тий. Гол дүр гэж ойлгож болохгүй. Тэгээд сая нүг яг бодож илаа. Одоо энэ AI хөгжүүлж байгаа бас компаниуд байгаа шүү дээ. Одоо ChatGPT-г OpenAI хөгжүүлж байгаа гэдэг ч юм уу. Тэгээд тэдгээр компаниуд нь өөрсдөө одоо саяны ярьж исэн энэ эрсдлүүд дээр үндэслээд нөгөө модельуудаа сайжруулах чиглэлийн арга хэмжээнүүд хэр хийдэг юм болоо. Яг тиймэрхүү одоо сайжруулалтууд бас хийгддэг бах тий. Тэгэхээр яг хуу fairness гэдээ бас нэг асуудал тий. Одоо жишээлбэл зөвхөн AI-аар юм шийдвүүлчихээр нөгөө нэг ялхуурлан гадуурхах гэдэг асуудал бас их гарч ирж байсан. Энэ бол яг юунаас өмнө л бас байсан асуудал. Одоо ChatGPT-ийн дээр гарахаас өмнө AI дөрөв одоо fairness-ийн асуудал тий. Одоо жишээлбэл банкнууд одоо зээлээ олгохдоо AI-аар одоо шийдвүүлээд тий энэ хүнд зээл олох нь зөв үгүй юу гэдгийг одоо машин сургалтаар ингээд сургуулад тэгээ за энэ хүн зээлээ буцааж төлөх магадлал 80% ч гэдэг юм нэг тоо гарна гэсэн үг шүү дээ. AI-аар ингээд шийдвүүлчихээр жишээлбэл одоо ялгуурлан гадуурхах юм fairness дээр одоо жишээ нь алддаг ч юм уу нэг тийм biasтай байх ч юм уу тиймэрхүү бас юунууд гардаг нөгөө нэг датанаас шалтгаалаад за бас нөгөө нэг explainability гэж байгаа тэр нь болохоор зэрэг AI-аар зөвхөн зээл олох уу гэдгийг шийдвүүлчихээр зээл олгож болохгүй гэж хэлсэн бол яагаад болохгүй юм те тэрийг тэгэхээр зөвхөн нөгөө нэг машин сургалт гэдэг маань юм бас black box заримдаа байх гэдэг болохоор black box гэх нэг юм харанхуй юм нөгөө хайрцгаар ороод гараал нэг хариу өгөөд байдаг. Гэвч яагаад ингэсэн гэдгээ тайлбарлах гэдэг бас их чухал болдог. Тэгэхээр иймэрхүү зүйл дээр нөгөө нэг одоо хүн орж ирж хамт нөгөө нэг шийдвэрээ гаргахгүй болвол зөвхөн AI-д найтах бас иймэрхүү нөгөө нэг асуудлуудыг дагуулдаг. Ялгуурлан гадуурхах, за мөн тайлбарлах байдал ч гэх юм те. Тэгэхээр энэ талууд дээр яг нь ерөөдөө судалгаанууд бас ингээд хийгдээд явдаг. Компаниудын хувьд болохоор энэ бол одоо бас маш том асуудал болж байна те. Ёс зүйн асуудал. Жишээлбэл одоо Anthropic компани сая бол маш сайн нөгөө нэг жишээ хэлээ ш те. Anthropic гэдэг нөгөө cloud гэдэг загварыг бүтээж байгаа компани бол одоо жишээлбэл нөгөө нэг Америкийн засгийн газартай бид нар бол хамаагүй дайм байна. Одоо юу гэдэг энэ AI хэрэглүүлмээргүй байна гэдэг ч юм уу те гэрийн бид нэр таалагдахгүй байна ч гэдэг юм уу те ёс зүйн одоо ярьж эхэлж байгаа компани бол жишээлбэл Anthropic бол одоо сайн жишээ. Тэгэнгუთ одоо жишээлбэл сая одоо харин OpenAI нөгөө нэг
тэрнийх нь одоо cloud-ыг Anthropic-ийг гарангуут OpenAI оронд нь Америкийн засгийн газартаа гэрээ байгууллаа. Тэгээд зөндөө олон хүмүүс ChatGPT-гээ болоод cloud руу орно ч гэдэм үү те. Одоо Америкт тиймэрхүү сая бас юм боллоо те. Тэгэхээр ерөөдөө ёс зүйн асуудлыг ч гэсэн энэ бол маш чухал те. Тэрийг бас компаниуд маш сайн анхаарах ёстой. Тэгээд хүмүүс хэрэглэгчид ч гэсэн өөрөө тэрийгээ сайн нөгөө нэг компаниудаас бас асууж ин те. Компаниуд зөвхөн ашиг гэхгүйгээр бас энэ ёс зүй ч юм уу одоо ялгарлан гадуурхалт ч юм уу энэ бүх зүйлүүдийг зөвөр хийх ёстой гэд одоо шаардаж бас эхэлж байна. Тэгэхээр энэ бол маш чухал. Зүг. Тэгэхээр яг буцаад нөгөө нэг Монголынхаа энэ нөхцөл байдал руу эргээд ирэхэд та сая нөгөө нэг үндэсний энэ хэмэл оюуны аян хөтөлбөрийн хүрээнд одоо сургалт хөтөлбөр ороод явж байгаа тий. Тэр яг манай одоо яг иргэдийн хувьд ингээд харахад ер нь одоо хичээл одоо заах явцад ч юм уу тий яг илүү сонирхол нь яг юун дээр вэ? Одоо яг хэмэл оюуны талаар ингээд хичээл заахад тий ингээд хүмүүсийн одоо юу гэдэг ингээд хандлага ер нь ямар хуу танд ер нь санагдаж байна? Одоо ямар сэдвэн жишээ нь айгүй сонирхолтой юм шиг ингээд хүмүүс харж байна. Тэм жишээ гаргаад ярил. Тий, яг хуу одоо болохоор эхлээд нөгөө хөтөлбөр маань дуусаагүй дундаа явж байгаа болохоор ерөөхдөө дөнгөж одоо нэг сарын хугацаанд явчаад байж байна. Тэгээд багш нар маань бол айгүй идэвхтэй ингээл нөгөө нэг цахимаар орж байгаа болохоор ингээл зүрх мөрөх дараал тий нөгөө лайк майк явуулаад тэгэл ерөөхдөө нөгөө Gen AI бол мэдээж айгүй сонирхолтой нөгөө хүмүүсийн амьдралд айгүй ойрхон учраас тий ChatGPT ч юм уу Gemini ч юм уу Cloud энэ одоо чатботуудыг яаж ашиглах вэ? Яаж илүү одоо креатив байдлаар одоо 10 жилийн хичээлд хүүхдүүдэд гоё ингээд хүүхэлтэй энэ төр оруулаад ч юм уу сонирхолтой байдлаар яаж орох уу гэдэг дээр багш нар их сонирхолтой байх шиг байна. Тэгээд ерөөхдөө Python энэ төр ороод эхэлсэн чинь зарим багш нар би мэдээлэл зөв багш биш нэг чинь ойлгохгүй байж гэдэг юм уу те. Тиймэрхүү бас асуудлууд гарч байгаа. Тэгээд яг бид нар бол зүгээрээ одоо юм сурах ч угаасаа те одоо код ерөөсөө харж байгаагүй хүн анх код сурна гэдэг чинь бас хэцүү шүү дээ те. Тэгэхээр тэрэнд бол санаа зовхгүйгээр ингээд бүх хичээлдээ сайн ороод яваарэ. Тэгээд одоо бас сайн тал нь нөгөө одоо энэ AI-уудыг ашиглаад код сурахад бас илүү төхөн болсон. Одоо би анх код бичиж сурж байхад одоо бид нэр эдийн засгч болохоор R гэдэг их ашигладаг шүү дээ юм уу те. Тэгэхэд бол ерөөсөө тийм компьютер энэ байгаагүй шүү дээ. Өөрөө л яг нэг мөрөөр ингээл бүх юма бичдэг байсан бол одоо бол за би нэг ийм дата анализ хиймээр байна гэд хэлэхэд одоо тийм шууд код бичээд өгдөг болж байгаа учраас тэгэл ингээд бас нөгөө нэг одоо шинэ GitHub Copilot энэ чинь бас тийм ингээд нөгөө бичингууд шууд нөгөө нэг кодыг ингээд дуусгаал тийм ингэж дуусгах юм биш үү гэл нөгөө нэг автоматар гарч ирдэг шүү дээ тийм гэдэг ч юм уу ингээд айгүй амар болоод ирж байгаа учраас одоо код сурахад бол илүү төхөн болж байгаа. Тэгэхээр мэдээж програм заавал одоо софтвер инженер шиг програмчин болгийгүү ч гэсэн зүгээр өөрийнхөө салбартаа хэрэгтэйгээр одоо тий жоохон дата анализис хийгээд тий нэг сурагчдынхаа нэг юу гэдгийг датаг бас хараад ингэж хичээлээ заавал илүү гоё вэ шүү гэдгээ хардаг ч юм уу тий иймэрхүү байдлаар багш нар маань хийх боломжтой болж байгаа гэдэг тайлбарлаж байгаа. Тэгээд багш нар маань бас айгүй сонирхолтой байна гэж хүлээж авч илээ. Тэгээд тийм тэгэхээр ер нь сургуульд бол айгүй үр бүтээлтэй байгаа юм байна тий байгаа гэж найдаж байна. Тий. Тэгвэл хоёлаа одоо ер нь яриагаа ерөнхийдөө өндөрлөе гэж бодож байна. Тэгэхээр хамгийн сүүлд нь танаас асуухад яг одоо энэ хиймэл оюун ухааны чиглэлээр одоо ажиллаад одоо судалгаа шинжилгээний ажилдаа ч гэсэн магадгүй ашиглаж явж байгаа. Тэгээд тэр одоо ийм судлаач хүний хувьд өнцгөөс харахад ер нь хиймэл оюуныг одоо энгийн иргэн ашиглах боломж ер нь яг ямар хурдтай өрнөж байгаа вэ? Энэ талаас нь та ер нь ингээд одоо цаашдаа ер нь нэг дэлхийн чиг хандлага юм болж шүү те. Бид нар ингээд хоцрохгүй ингэж ийм байдлаар ингээд ашиглах боломжтой гэсэн нэг тийм шин санаа ойлголтын сайт өгвөл яг юу гэж хэлэх вэ? Тийм гоё нэг зөвлөмж маягаар ч юм уу те. Тэгэхээр AI ерөөхдөө AI миний ажлыг булаачж магадгүй гэхээсээ биш. AI ашиглаж чаддаг хүн тэрнээс чи өмнө таны ажлыг булааж магадгүй учраас AI-ыг одоо ашиглаж сурна гэдэг маань өөрөө айгүй тийм хэрэгтэй зүйл одоо чухал зүйл болж ирж байгаа учраас тий энэ олон AI маань маш хурдтай ингээд хөгжөөд байгаа. Тэгэхээр тэр хөгжлөөс хоцрохгүй бүгдээрээ одоо энийг маш сайн туслах болгоод амьдралдаа ингээд бүтээмжээ сайжруулахад тий хувийн амьдралдаа ч гэсэн ажил төрөл дээр ч гэсэн сургалтандаа ч гэсэн ашиглаарай гэж уриалмаар байна. Тэр ер нь тийм ялцчгүй бүтээмж гэдэг бол маш чухал асуудал болж байгаа ч тийм улс орны хөгжлийг бодсон ч гэсэн хувь хүний хөгжлөө бодсон ч гэсэн бүтээмжтэй байдал гэдэг талаас AI бол маш чухал болж байгаа нь бол ингээд хаасайг л дэлхийн нийтээрээ л хүлээн зөвшөөрч байгаа. Тэгэхээр тэгтээ бас нөгөө талдаа бид нар бас
ямар алдаа дутагдaltaй талыг нь бас шүүмжлэлтэй өнцгөөс нь Яг хандаад үнэ. өөртөө туслах байдлаар ашиглах нь чухал болж байна гэж ойлголоо тий. Тийм. Яг үнэ. За ингээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж ярилцсан танд маш их баярлалаа. Баярлалаа. Цаашдын Мгм. ажилд нь, судалгаа шинжилгээний ажилд нь, одоо сургалт хөтөлбөрийн ажилд нь гэсэн амжилт хүсье. За баярлалаа. Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн ухааны ахлах багш Ундрал бидэнтэй орчин үеийн одоо технологи болгохын хиймэл оюуны талаар маш сонирхолтой ярилцлагыг өрнүүллээ. Ингээд Insight podcast-тай хамт байсан та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай. Мэргэжлийн дүгнэлт, оновчтой шийдвэр. Subscribe хийгээд зах зээлийн хэмнэлийг хамтдаа мэдэрцгээе.